Үндэсний хичээл хичээлийн 5 дахь хичээл ээлжит хичээл эхэллээ. За өнөөдрийн хичээлээр бид бүхэн та цаача үсэг хэрхэн бүтдэг тухай үзье. За жишээ өгнүүд, жишээ өгүүлбэр эдгээр уурсан өгнүүд маань ихэд хэрхэн яг орсныг бүгдээр үзье. За тэ үсэг, та толгой төсөг үгийн эхэнд та тэ хэлбэр, за үгийн дунд үгийн адагт, за тоо төв үсэг маань ихэнх дунд адагтаараа, төв төв ихэнд дунд адагт дарамтлаар болон бичмлэр хэрхэн яаж үсгнүүд маань бүтэж байгааг эндээс харж байна. За мөн энд байгаа хэлбэрийг дэвтэр дээрээ хичээнгүү сайхан бичиж үсгээ нүдэлж тогтоож илүү сайн баттгаж үзээрэй. Үй болон холбоо үгэнд хэрхэн яаж үгнүүд маань үсгнүүд маань үг болж бүтснийг эндээс харъя. За тах, тих, тих, тох, тух, төх, түх гэсэн үгийн ихэнх хэлбрээр эдгээр үеүүдийг бүтээжээ. За дэвтэр, талх, тэрэг, тагтаа, утаа, урт, алт, бүтээл, тоо гэдэг эдгээр үгсүүдэд маань тагийн төрлийн үсэг хэрхэн яаж хаана хаан тохиолдож байгааг нэгэр жишээ өгнөөс харж байна. За мөн тал, тэнгэр, за тэнгэр гэдэг үгийг тигри, тингри гэжчдэг. За амт, ат, хатан, эрэгтэй, эмэгтэй, баатар, томлолт гэдэг үгнүүд төр мөн ихэнх дунд адагт ордог хэлбрээр бичигдсэн байна. За жишээ холбоо үгнүүдийг хүрнийд хөрвүүлсэн ба. За үгнүүдэд уншия. Хүндэт, иргэн, мантухай, хатан, алтан, титэм, тэр, хүн, тал, нутаг, тамир, тэнхээ. За энэ тэнхээ гэдэг үгийг анхаарцсан араараа ихэнхлэг үсэг орсон байна. За тэгээ урт ихшгийн урттал буюу ихшиг гэвлэгч ихшгийн нийлэмжээр тэнхээ гэдэг үг манд бүтсэн байна. За төрийн тэргүүн, толгой, тарих, уурын тэрэг, хот, хөдөө. За хөдөө гэдэг үг үгийн төгсгөлд урт ихшигтэй байдаг. Тэгвэл мөн ихшиг гэвлэгч ихшигний нийлэмжээр бичсэн байна. Атна тэмээ энэ адилхан дүрмээр бичгдсэн байна. Түмэн, од, хан, хинти, төмөр, тор. За энэ тор гэдэг үгэн дээр анхаараарай. Тор гэдэг үг Монгол кириллчэгт богино ишгэр тэмдэглэдэг бол монголчэгт тор гэж бичдэг. Тусгай хилтэс түүний төрөл эдгээр холбоогнуудаар тэвсгүүд маань тохиолдсон байна. За энэ дага үгнүүдийг гарсан жишээ үгнүүдийг мөн энэ зөвлөмжийнхаа дагуу хичээнгүү сайхан бичих журмын дагуу бичээрэй. За амтат, тэмдэг, дотно, төрөл. За дутуу, өтгөлсөн, эрдэмтэн гэдэг жишээ үгнүүдийг өгсөн байна. За энд мөн ихний хэсэгт нь дарамлаар өгсөн байна. Дараагийн хэсэгт нь бичмэлээр хайрцуулж бичиж өгчээ. За бүгдээрээ уншия. Мэргэн хүнд мэдлэг эрдэнэ. За бичмэлэр өгсөн байна. Мунхаг хүнд эд эрдэнэ. Нүхрийн тусыг урдаар урдэн үг. Өөрийн тусыг сүйлтэн ав гэдэг жишээг дарамт болон бичмэлэр хайрцуулж өгсөн. Бичмэл хэлбэрийг мөн дэвтэр дээр хичээнгүү сайхан бичиж дахин дахин бичиж хэвшүүлээрэй. За дуудлага бичлэг тохирдог үгс байдаг. За яг дуудлагаараа бичигдэг үгс байдаг. За тэр үгсийг монголчуулт бүгдээрээ буулгая. За жишээ нь тэмдэг дүүгийг тэмдэг гэж дуудаад яг адилхан энэ дуудлагаараа тэмдэг гэж бичдэг. Тэгвэл энэ үгийг дуудлага болон бичлэг тохирдог үг гэж хэлдэг байна. За одоо энэ дээр жишээнүүдийг бичээ. За эхний та, тав, тавг, тамир, тарг гэдэг тэр үгсүүдийг та гэдэг үгийг бичээ. Та. Тав. За тав тухын. Тав гэдгээр бичээ. Та ба. За тавг. Та баг. Тэр б үсэг маань үгийн
дунд болон адагт вэгэр дуудаг гэж учраас вэгэр, бэгэр үчээд вэгэр дуудаж уншина. Тамир. Мөн тамир гэж дуудаад мөн бичлэг дуудлага нь адилхан байна. За тараг гэдэг үгийг болгоё. Та ра г гэж бичиж байна. За дараагийн жишээ энэ дээр үүж байна. Тэвэг, тэг, тэмдэг, тэнэг, тэр бум гэдэг дээр үсэд мөн дуудлагын ижилхэн бичлэгийн адилхан байна. За тог, тол, тор, тов гэдэг үгнүүд мөнд байж байна. За туг, тул, тулга, тус гэдэг үгсүүд жишээ харагдаж байна. Төв, төл, төс гэдэг мөн бичлэг дуудлага ижил. За одоо түмэн, дуудлага бичлэгийг ижилхэн. За түр, түргэн. За эдгээр үгсийг дуудлага болон бичлэг тохирдог үгс гэж нэрлэдэг. За жишээнүүдийг бичиж ойлгосноо тайлбарлаарай гэсэн жишээ. За энэ дээр ямар жишээ өгсөн байвал бүгдээ уншия. Гаднаа, малтай, гэртээ, хоолтой гэдэг жишээ өгсөн байна. За энэ дээр бүгдээ ямар дүрмийг харах хэрэгтэй вэ гэвэл нэрийн тайлгалын үгслийн хамтрахын тайлгалын төсөл байдаг. Тай, тэй, тоо гэсэн кириллчэд энэ гурван янзаар тэмдэглэдэг. Харин монголчэд тай гэсэн нэг л хэлбэр бичигдэг. Эр үгэндэч, эм үгэндэч нэг л хэлбэр бичигдэг. Аа тэгээд ихшиг цоцох ёсороо тай гэж унших уу, тэй гэж унших уу, тоо гэж унших уу. Өмнөх үгээсээ хамаараад дуудаж уншина. За багтай, бодолтой, шороотой, хүсэлтэй, биертэй гэдэг дээр үсэн дээр жишээ өгсөн байна. За тэгэхээр эр үгэндэч, эм үгэндэч нэг хэлбэрийг дагуулжээ. За дараагийн бидний анхаарах зүйл дөрвөн маань энэ дарагдчихээн. За ухаршин тайлгалын дуу дуурн төслийг өмнөх хичээл дээр гарсан ихшгэр төгсөв болон зөөлөн дэвсгэргийн үлчил төгсөвгүн дээр д нөхслийг залгадаг бол хатуу дэвсгэр буюу багарсад дар төгсөвгүн дээр ту тур гэсэн нөхслийг залгадаг. За жишээ нь бэгэр төгссөн жишээ төв, төвд, аймагт, бичигт, гарт, орсод, хятадд гэх мэтчлэн хатууд өвсөр гэвлэгчээр төгссөн үгэн дээр хуршун тайлгалын Т нөхслийг дагуулчихж байна. За бүгдээрээ их уншия. Мэдээж тарганы тухай их байна тийм үү? За ихээ уншаад багш нь та толгойд төсөнд орсон үгнүүдийг тодруулаад өгсөн баг. За тарвага. Монгол оронд тарваг элбэг байдаг. Алтайн нурууны салбар уулсад, за эс хатуу дэвсгэр гэвлэгч учраас тур нөхцөл залгсан байна. Уулсад алтайн тарваг байх бөгөөд үс нь сахлаг, хар хүрэн өнгөтэй, сортой, булгатай төстэй амтан гэж гарсан байна. Харин хинти хөвсгөл өвөр хангай аймагт нутгалдаг тарвга нь багавтар. За биер бол багавтар жижигтер үс нь сахлаг биш байдаг байна. За тарвганы арьсаар малгай хийдэг гэж. За эдгээр тодруулсан үгэн дээр тагийн төрлийн үс үгнүүд маань тохиолдчихэ. За өмнө бид даатлахад буюу дэ үс эрхэн амилдаг тухай утсан байгаа. Одоо та даатлахад үсгийн онцлог хийгээд нийтлэг тал болон ялгаатай тал нь ямар вэ гэдэг эндээс бүдээрэ харъя. За, нийтлэг талын нараа. За, ихшгээр амилсан Д, Т үсгийн хэлбэрний жил заар нь утгаар нь ялгадаг. Өгүүлбэрт ямар утгаар орж вэ? Хам сэдвийн өрөөнөөс таатай үг үү, Дтэй үг гэдэг уншиж байна. За, сурч мэд, матаж хоол гэдэг адилхан бичиг гэдэг байна. Гэхдээ өгүүлбэрийнхээ утгаас хамаарад мэд гэж унших уу, мат гэж унших уу гэдэг ялгаа гаргаж ирнэ. Аа, харин ялгаатай тал нь. За, Д үсэг бол ихшэг аавна зарим тохиолдолд дэвсгэрлэж ордог. За шин бод гэхэд ихшгэр төгссөн байна. Одов арт энэ үгийн дунд дэвсгэрлсэн, үгийн адагт дэвсгэрлэж орсон байна. Үгийн дунд дэвсгэрлсэн мөн адагт дэвсгэрлэж оржээ. За т үсэг бол ямагт нөгөө дэвсгэрлдэггүй ягаад бол үл дэвсгэрлэх үсэг гэж хэлдэг өмнөх хичээлдэр үтсэн маа. Тэгэхээр хот өрт гэдэг хоёр үгэнд хо та ө төг гэж чинь.
Тэгэхээр энэ ялгааг бүгдээрээ сайн ажиглаж хараарай. Тэгээд даагаар уншгуу, таагаар уншгуу гэдэг нь үгийнхаа утгаас хамаарат гарч ирэх нэ. За шинэ үгнүүдэд бүгдээрээ уншъя. Галгаар өгсөн байна. Кириллэр өгсөн. За монголч хэлж өгсөн байна. За дотно гэдэг үгийг до, ту, ну гэж утсан. Бодит, бода, ту. Үтэр, үт, түр. За эдгээр үгсүүдийг сайн цээжилж тогтоох, зайлшгүй тогтоох цээжлэх хүмүүд байгаа. Үтэр гэдэг үгийг үт, түр гэж үздэг. За мөн генет гэдэг үгийг генет тэ. Түүх хэмээх үгийг тэ үхэ өмнөх жилд гарсан үг байна. За хатан гэдэг үгийг ха, тун гэж чинь. Туулаа гэдэг үгийг таулаа гэж чинь. Тэгээд энэ дэр мөн үгэн дээр гарч байгаа өмнөх хичээлээ баттахад холбож тогтоогод явна. Тэгэхээр туулаа гэдэг нь урт ихшгтэй үг. Тэгвэл урт ихшг нь хоёр өөр ихшгээр тэмдэглэсэн үг гэдэг нэр жишээ гарсан. Тэгэхээр ингээд одоо энэ түүх гэдэг үг мөн гарсан. Тэгэхээр гарч байгаа үгнүүдээ маш сайн тогтоогод цээжлээд өөр юм болгоод яваарай. За, кирилл галгаас монгол төчөгт буулгах үгнүүдэнд өгсөн байна. Т-ийн төрлийн үсэг орсон. За, багш нанд монголчоор өгсөн байна. За, талах, боов, таван, тагта, алт, мөнгө, үхэр, тэрэг, дэвтэр, ном, эрт босох, таван, тив, титэм, гэдэс, гурван, бот, тоо, бодлого. Эдгээр шинүүдээр тэгийн төрлийн үсгүүд маань үгийн дунд, үгийн эхэнд, үгийн адагт мөн тохиолдсон байна. За, дараагийн бидний баттах үсэг маань цаача толгойд үсэг байна. За, цаача үсэг маань бол ямагт яг ихшгэр амилдаг учраас үйл дэвсгэрлэх үсэг гэж хэлэв үтсэн байгаа. За, цаача цэчи үгийн эхэнд дунд адагт адилхан биш гэж байна. За, харин ци гэж үсэг байхгүй чи гэж дуудаж байна. Тэгэхээр чигэр байгаа үгнүүд маань ци гэж байхгүй чигэр уншиж үгнүүдэд бүтээж явдаг. За, цо цууч адилхан биш гэдэг мөн цөөчөө цүүчүү гэж хэлбэрээр бичигддэг. За, мөн энэ хэлбэрээ хараад хичээнгүйчих дүрм журмын энэ хэв загварын дагуу дэвтэртэй үсгнүүдэд бичиндэлж тогтоогоорой. За, дараах үеийг болон холбоогнүүдэд бүгдээр уншина. За, цэгийн араас и орох юм бол кирилл бичигт чэгээр уншиж дуудана. Харин бусад ишгээр орсон тохиолдолд мөн цэгээрээ амлуулж дуудана. За, за, эндээс үг уншия. Цас, хацар, арц, цэцэг, эгц, цинхэр, чадал, эмч, цом гэдэг үгнүүдээр үгийн эхэнд, үгийн дунд, үгийн адагт. Үгийн дунд, адагт, эхэнд, эхэнд, төгсгөлд, эхэнд гэх мэтчлэн тохиолдож орсон байна. За, цүнх, царай, цэлмэг, арц, чон, цэрэг, урц, борц, цимб. За, энэ дээр зайшгүй цээжилж тогтоох ёстой нэг үг гарч ирж байна. Цимб, давны нэг төрөл түүнийг цинг мэ гэж үздэг. Тэгэхээр энэ үгийг зайшгүй тогтоох шаардлагатай үг гарч ирж байна шүү. За, борооны цув, өндөрт мацсан. За, цэргийн цува, улаан, цимб, чонын сүрэг. За, энд цацлаггүй шивгдсэн байна, энэ алдаа гарсан байна. За, цаастай цүнх, цалин авах, эмчийн чагнуур гэх мэт жишээ холбоо өгнүүдээр үгийн эхэнд дунд адагт мөн тохиолдсон байна. За, дармал болон бичмэл хэлбэрийг бүгдээр уншаад мөн энэ хэсгийг бичмэлээр байгаа хэсгийг тэмдэгт дээрээ сайхан бичиж хичээнгүү сайхан бичээрэй. За, жишээг бүгдээр уншия. Цагаан мөнгийг олоход хялбар, цаг мөчийг олоход бэрх. Тэр энэ дээр жишээ гарч байгаа чинь мөн дандаа зүрх зүгнүүдэр жишээ авсан маа. За, цагаан мөнгийг олоход хялбар, цаг мөчийг олоход бэрх гэдэг зүрх зүг. Цаг хугацааны үнцнийг харуулсан зүрх зүг бай. За, цаг цагаараа байдаггүй, цахилдаг хөрөө байдаггүй. Мөн цаг хугацаатай холбоотой зүрх зүгийг дөрвөлжээ.
Тэгэхээр үгийн эхэнд орж байгаа Зевсгийг хэрхэн яаж очиж чинь тийм ээ гэдгийг аюу сайн анзаарч харж яг зөв бичих хичээнгүй сайхан бичих журмын дагуу битэвчүүдэрээ бичээд кирилл рүү болгож чаарэ. За мөн дуудлага бичлэг тохирдог үгсүүдийн бүгдэр монгол бичигт буулгаарай. За жишээ нь цагийн төрлийн үсгэн дээр цэцэг дүүг яг энэ дуудлагаараа бичигдэж байна тий. Цэцэг. Тэгвэл цагираг, за цад, цай, цадаг, цахим эдгээр үгнүүд цаа төрөл дээр дуудлагаараа бичигддэг. Цэ, цэвэр, цэл. За цэлмэг, цэнэг, цэцэг гэдэг үгсүүд байна. За чи, чиг, чимэг, чир гэдэг үйл үг яг дуудлагаараа бичигддэг байх нь. Цоо, цоо дээр. За цог, цор, цод гэдэг үгнүүд адилхан. За цуг, цул, цуу гэсэн үгнүүд мөн дуудлага бичлэг тохирдог. Тэгээд дэвтэр дээрээ бичээрэй. Эдгээр үгсүүдтэй. За энэ жишээн дээрээс хоёр үгийн ялгааг хэлээ. Тэгээд энэ хоёр үг мөн ялгааг нь тогтоож дэвтэр дээрээ сайн бичиж энэ хоёр үгийг оролцуулаад өгүүлбэр зохиож дэвтэр дээрээ бичин та бүхэн. За энэ чиний гэдэг үг чи ну гэж чинь чиний үзэг гэдэг тийм чиний. За тэгвэл төстэй бичигдэж байгаа хүмүүсийн алдаж уншаад байдаг энэ чон гэдэг үгийг чину а гэж чдэг. Юу галгара чину а. За чоны шага гэдэг жишээ байж болно. Тэр чон гэдэг чиний чон гэдэг үгээр ялгааг тогтоож аваад энэ хоёр үгээр оролцуулаад үтсэн үсгнүүдийг ашиглаад тус тусдаа нэг нэг өгүүлбэр дэвтэр дээрээ зохиож чичээрэй. За энэ хэсэг дээрээс бид мөн зөв бичгийн дүрм монголчийн дүрмтэй холбоотой тасал орж ирж байна. За жишээг уншия. Хүн болох багаасаа хүлэг болох унагнаасаа гэдэг жишээ гарсан байна. За энэ хоёр нөхцөлийг багш нь тодруулж өгсөн. Энэ хоёр нөхцөл маань ямар нөхцөл вэ гэхээр нэрийн тайлгалын гарахын тайлгалын нөхцөл байгаа. Гарахын тайлгалын нөхцөл. За эр үгэнд аас, оос, эм үгэнд эс, өс гэж дуудагдаж уншаад ихшиг зөвсөсөрөө. Гэхдээ энэ нөхцөлийг бүх үгэнд яг адилхан энэ хэлбэрээр бичигддэг. Мэдээж тайлгалын нөхцөл учраас өмнөх үгнээс нь тусдаа бичнэ. За эр үгэнд араас нь дуудахтаа аачаа гэж дуудана. Эмгийн араас эчээ гэж дуудагддаг. За эндээс ахаас, ихчээс, хамгаас, анхмаагаас, болдоос, батаас. Тэгэхээр эр үгч бэ, эм үгч бүгдэн дээр нэг хэлбэрээр залгаж очиж байгаа биз. Тэгэхээр дуудахтаа эр үг эм үгнээс ялгаатайгаар ингэж дуудана. За дараа нь чээ үсгтэй холбоотой утгыг нэмэн дэлгэрүүлэх үүрэгтэй чэ гэдэг даган чимэг үг байдаг монголны. За тэгвэл энэ үгийг энэ даган чимэг үгийг монголч хэрхэн яаж бичдэг вэ? За зунч, намарч, өвөлч, хаварч нэг л янзаараа байдаг гэдэг жишээ бол энэ чэ гэдэг нь яг өмнөх үгнээс нь тусдаа салангат ингэж бичих нэ. За үг нь уранч, үйлс нь бүтэлгүй гэдэг жишээ авсан байна. Тэгэхээр уран гэдэг үгээрээс чэгэ даган чимхүүгээ тусдаа бичсэн байна. Тэр энэ чэ даган чимхүүгийг өмнөх үгнээс нь ямагт тусдаа бичдэг гэдэг жишээг эндээс харж болох нэ. За цас гэдэг шүлэг байна. Шүлгийг бүгдээр уншаад мөн цаачагийн төрлийн үсэг орсон үгнүүдийг энд ялгаж тэмдэглээд энэ шиг өргүүлж ийдсэн байна. За шүлгийг уншия. Цас. Өглөө босоод цонхоор хартал өргөн дэлхий цав цагаан. Цас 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 химээгээд чаргаан аваад гадаа гарлаа. Дүүгэн дагуулад гадаа гарахад дүнгнэг салхи өдөөс салхилна. Салхи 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 химээгээд сандран дүүмэн хэллээ. Өвөл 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 боллоо. Өглөө босоод өөдөө алхандаа гэдэг шүлгэн дээр авсан. За чээ цэ орсон өгнүүдийг багш нь тодруулж чээд
Яшээ кириллэр ялгаж утсан маа дээр үсүүдэ шүлгээ дэвтэр дээр мөнгөчэнгүй сайхан бичээд кирилл рүү хөрвүүлээд эдгээр үгнүүдээ мөн тусдаа ялгаж бичээрэй. За гэрийн даалгавар багш нөгөн. За мөн үдсэн үсийнхаа үрэнд үдсэн шин үсүүдээ тогтоож цээжлээ дэвтэр дээрээ сайхан хичээнгүй бичээд кирилл галгаас монгол хэрөөр хөрвүүлээрэ. За мөн энэ холбоо үгсийг тол бичиг ашиглаж үндсний бичигт буулгараа. Ягаад тол бичиг ашиглах нь багш нь галгаар өгөөгүй кириллэр үсэн учраас зарим үгийг алдаж бичиж магадгүй. Тэгэхээр тол бичиг ашиглаж зөв бичгэн чухал шүү.